Халах голын байлдааны ялалтын 80 жилийн зориулан цур сурвалжлагуудаа бид хүргэж байна. Халахын голд Монгол зөвлөлтийн цэргүүд олон шийдвэрлэх тулаан хийж ялалт байгуулсан ч дайнд оролцсон бүх талууд хохирол амссан. Өнөөдрийг хүртэл халах голын дайны хохирлыг эцэслэн тогтоогоогүй байдаг юм байна. Халах голын дайнд нийт 4 орны цэрэг оролцож 50 гаруй мянган хүний хохирол амссан байдаг. Тоо баримтыг графикт харуулъя. Үснэгтээ сархад Монгол Ардын хувьсгал цэрэг 1939 оны халах голын дайнд 990, зөвлөлт холбоот улс 25,000 гаруй, Японы тал 20 орчим мянган хүний хохирол амссан гэж мэдээлжээ. Гэхдээ энэ тоо бодит байдлаас зөрүүтэй гэж судлаачид үздэг. Учир нь тухайн үе хохирлыг аман байдлаар тооцож, ойролцоогоор дүгнэдэг байжээ. Зөвлөлийн тал Японы цэргийн хохирлыг тооцохдоо тагнуулынхаа тусламжтайгаар тооцдог гэсэн. За тухайлбал зөвлөлийн гүний тагнуулчид манжуурт манжуурын дэд үз буюу төмөр замын дагуу байрлаж тухайн төмөр замаар халах голын ярианаас хайлрал явж байгаа төмөр замын цувааг тооцоод нэг цуваанд тухайлбал хэдэн чандартай хайрцаг сав байна, чандрын хайрцаг байна, бомб байна. Мөн нэг богонд хэдэн шархтан байна. За нэг богонд нийт хэдэн тийм чандраа багтах уу гэх мэтийн тийм яг бодит улс тийм өдөн баримжаар тооцсон тооцоогоор Японы цэргийн хохирлыг хадгалсан. Халах голын районд хамгийн олон зэвсэг техник цугласан дайн өрнөсөн. Зэвсэг техникийн хохирлооч талууд ашиг сонирхолтой нийцүүлж тоог нь нэмэгдүүлсэн, эсвэл ууруулсан гэх таамаглал одоо байдаг байна. Зөвлөлт холбоот улсын талаас бол байлдаанд нийтдээ 250 орчим танк, 267 орчим 267 нисдэг тэргийг нисэх онгоцыг бол байлдааны үеэр алдсан ийм хохирлын тооцоо байдаг. За нисэх онгоцны хувьд бол 600 орчим нисэх онгоц Японы тал алдсан гэж зөвлөлтийн тал судалгаагаар давтуулсан байдаг боловч за Японы тал бол үүнийг дэгсдүүлсэн тоо яг бодит байдал дээр бол 162 нисэх онгоцыг бол байлдааны үед алдсан гэсэн тоог өгдөг байгаа. За танкны хувьд бол 100 орчим танк алдсан гэж Японы талаас хүлээн зөвшөөрдөг. Байлдаанд оролцож байгаа тулж байгаа шархсан онгоц гэмтсэн онгоцыг тухайлах юм бол зарим онгоц эдгээр яг харуудаа суунаглаад унагч байгаа юм харагдаг бол цаашдаа ингээд явсараад буух тохиолдол байсан. За түүнийг бол сүнсэн тооцдог. Эсвэл агаар тулж байгаа нэг онгоцын онгоцоо хөөж буудчаад за энэ бол баарг сүнсэн ч гэдэг юм уу ер нь тийм аман байдлаар ингэж мэдээлэл авдуулсан. Дайнд оролцсон бүх орон хохирол амссан. Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол Ард улсын тал дайн эхэлсэн өдөр буюу 1939 оны 5 дугаар сарын 28-ны өдөр хамгийн их хохирол амссан бол Баян цагааны нуруунд болсон тулалдаанд олон мянган Япон цэрэг амьурагдж, Квантуны арим хамгийн их хохирол амссан гэж түүхчид одоо үздэг. За энэ ширүүн тулдаанд бол манай Монгол Ард улсад дивизээс нэг 200 гаруй хүн халагдаж шархсан гэсэн тийм хохиролтой байдаг. Японы тал Баян цагааны нуруунд гарч ирж Монгол зөвлөлтийн цэрэг томоохон тулдаан болсон байна. За энэ тулдаанд Японы тал ихээхэн хүчээр хохирсон байна. За нийт 3,000 гаруй хүн ингэж алдсан гэж бас өөрсдөө болдог зөвлөлтийн тал дор хаяжийг бас хохирлын хэмжээ 10,000-аас гаруй давж гарсан гэж тооцдог. Манай улс 1946 онд Алс дорнодын комисс дэлгээсийг нот бичигт Япон улсаас дайны төлбөрт 1945 оны ханшаар 321.9 сая төгрөгийн буюу 80 орчим сая доллар нэхэмжилж байжээ. 1935-аас 1936 онд Японоос учруулсан хохирлыг хүн хүчний талаар 33 хүн, эд материалын талаар 11 сая 390 мянга. 1939 оны халах голын дайны хохирлыг хүн хүчний хувьд 731, эд материал 60 сая 732 мянга. 1945 оны чөлөөлөх дайны хохирлыг 124 хүн, за эд материалын хувьд 195 сая 178 мянга.